Дотно хоолой утастай мэндчилгээ. Дотно үгсийг танд зориулна. Дотно хоолой утастай мэндчилгээ хайртай найз Гомбо Эрэгзэндээ найзууд болох Мөөги Болроо нараас нь зориулсан мэндчилгээг дамжуулах гэж байна. Байна уу? Байна. Сайн байна уу? Гомбо Эрэгзэн гэж хүмүүс үү? Тийм байна. За, танд бид утастай мэндчилгээ дамжуулахаар дотно хоолой гээд мэндчилгээнээс холбогдож байна. За. За, 2 дугаар сарын 1-ний өдөр төрсөн өдөр нь болсон юм байна. Тэгсэн. Тэр өдөрт нь зориулаад нөхөд хоёр хүнээс танд мэндчилгээ зориулжээ. За. Хэн байгаа болоо одоо таамаглаж байгаа юм байна уу? Одоо би мэдэхгүй нөгөө болоод өнгөрсөн болохоор одоо ерөөсөө санадаггүй одоо их хүмүүс нэг юу байх та. Ааха. Очиж чадаагүй уучлаарай л гэсэн байна. Нэг хоёр хүн байгаад байна даа. Аа, манай найзууд юм болов уу? За, тийм байна. Таны хоёр найз нь зориулсан байна. Аа, за. Аа, манай нэг найз хүн маань ирж амжаагүй байхгүй. Ааха. Тэр маань юм болов уу. За, энэ жилийн төрсөн өдрийн баяр яаж өнгөрөв? Өмнөх жилүүдтэй харьцуулахад ер нь юугаараа онцлог байв? Аа, яг гоё л өнгөрсөн. Гэр бүлийнхээ хүрээнд тийм найз нөхдөд маань юу яасан. Тэмдэглэж өгсөн. Тэгээд гоё л өнгөрсөн дөө. Ааха. Тийм. За, танд яг одоо мэндчилгээг нь уншаад өгье. Та хэнээс вэ гэдгийг хүлээн аваарай. За. Хамгийн хайртай найз Гомбо Эрэгзэндээ төрсөн өдрийн баярын мэндийг нөхөн хүргэж энэхүү мэндчилгээгээ зориулж байна гээд найз Мөөги Болроо хоёроос нь гэсэн байгаамаа. Аа, за, яг тийм байна. <laughs> За. Ажил ихтэй очиж чадаагүй уучлаарай. Хоёр найз нь замдаа яваа шүү. Найздаа үнэхээр их хайртай шүү. Эр хүн шиг олон зангуу зан чанараар нь бахархаж явдаг юм аа. Шинэхэн танилцаад удаагүй ч гэсэн сэтгэлд нь шингэсэн найз болсонд үргэлж баярлаж талархаж явдаг юм шүү. Мөн удахгүй болох сар шинийн мэндийг найздаа хүргэе. Өнөөдөр бол чиний өдөр өө найз минь. Өрнөн амьдралын нэгэн шинэ хуудас. Өнгөрснийг инээдээр, өнөөдрийг итгэлээр, маргаашийг зорилгоор дүүргэж яваарай. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, зүрх сэтгэлд тань баяр түгж, зүйрлэшгүй тасаг жаргалыг найздаа ерөөе гээд найзууд болох Мөөги Болроо хоёр нь зориулжээ. За, баярлалаа, баярлалаа. За. За, та хэд маань ер нь найз болоод удаагүй байгаа гэж байна. Ер нь хэзээ танилцав, яаж танилцав? Удаагүй нэг жил болж байна даа. Аа. Тий. Ямар байдлаар танилцав анх ер нь? Аа, нөгөө ажлын жоо ажил манай нөхөртэй хамт ажилладаг. Аа. Тийм, тэгээд юу яагаад орж манай найз Болроо чинь бас юу яадаг, том машин барьдаг. Одоо хүүхэн тэгээд орж гараад манайхаар бас орж гарнаа. Тэгээд тэд чинь найзууд болоод бас. Ойрхон зуур их сүрхий гоё найзалж байгаа бид хэд ч одоо. За, баярлалаа. Бид хоёрын яриа бичлэг болж хадгалагдаж үлднэ. Тэгэхээр таны зүгээс хоёр найздаа хандаж юу гэж хэлэхийг хүсэж байна? За, хоёр найздаа маш их баярлалаа. Тэгээд ажилд нь амжилт хүсье. За, удахгүй болох сар шинийн мэнд хүргэе. Тэгээд хоёуланд нь одоо алтан шар зам үлзийтэй байгаарай гэдэг. Манай хоёр чинь хоёулаа жолооч л та тэгээд ажилд нь өндөр амжилттай хоёр найздаа хайртай шүү. Маш их баярлалаа гэж хэлье. Таныг одоо эр хүн шиг <clears throat> олон зангуу гэж тодорхойлж бахархсан байна. Таны хувьд одоо харин хоёр найзынхаа ямар зан чанараар нь бахархаж явдаг вэ? Аа, манай хоёр чинь манай Болроо чинь бас эр хүн шиг хүн шүү дээ. Аа. Эмэгтэй хүн мөртөнгөө ер нь л ярьж байгаа, хэлж байгаа, хийж байгаа үйлдэл бүх л юм эр хүн шиг чулуун шударга мундаг шүү дээ. Манай мөнхөд ч гэсэн мундаг. Ер нь бол хүчийг тулгууртай. Ер нь юу хүнд аягүй тосрохоо. Найз нь тэгээд найз нь ингэж тэгээд ер нь нэлээд тустай тэгдэг ер нь мундаг штэ манай хоёр найз чинь их сайн хүмүүс шүү. Манай Болроо бол яг эр хүн шиг хүүхэн дээ штэ. Тий. За, тэгээд сайхан найзууд нь танд байгаа. Тэгээд би хаа ирж байгаа болов уу яг ярьдیں билүү гэж бодоод байж байгаа. Аа. Байхгүй. Тий. За. За, тэгээд мэндчилгээтэй амцатгаад танд дуучин Ноён Бондгорын Миний найз дууг зориулсан. Хоёр дахь дуугаа харин танаар сонгуулаарай гэсэн та дуугаа давхар бодоод байж байгаарай. За. Хамгаас хайртай найз Гомбэрэгзэндээ төрсөн өдрийн баярын мэндийг энэхүү мэндчилгээгээрээ зориулан хүргэж байна. Эр хүн шиг шулуун явж эргэлзэх үедээ бууж өгөлгүй найз нөхрийн үнэн үг нуруу түшсэн итгэл хоёроо насан туршид хадгалж яваарай. Төрсөн өдрийн мэндийг хүргэе. Төрлөхөөс илүү дотно найз минь ээ. Аз амжилт эрүүл энх алхам бүрт нь дагалдаж явахыг ерөөж байгаа юм шүү гээд хайрт хоёр найзынх нь мэндчилгээг танд зориулж байгаамаа. За баярлалаа, баярлалаа. Маш их баярлалаа. За одоо харин хоёулаа ямар дууг сонсч зориулах вэ? Харин Урамзаяагийн сайн байна уу найз зориулдаг юм лээ. Аа. Би бас толгондоо бас яах манай дуу бас орж ирэхгүй. Ааха. Өөр одоо бас ямар гоё дуу байдаг билээ одоо бас яахгүй. Ааха. Дуу чинь Урамзаяагийн сандраад орж ирэхгүй. Сайн байна уу найз минь гээд дуу чинь бас гоё л дуу л даа. Зориулахад болохоор. За тэгээд сайхан найзуудад нь та бүгдийнхаа нөхөрлөлд нь зориулаад хүргэж байна. За баярлалаа. Дотно хоолой утастай мэндчилгээ 2 дугаар сарын 1-ний өдөр төрсөн өдрийн баяран тохиосон хайрт найз Гомбэрэгзэндээ Мөөги Болроо хоёр найзаас нь зориулсан баярын мэндчилгээг дамжууллаа. Мэндчилгээ нь түрээд өндөрлж байна. За баярлалаа. Маш их баярлалаа. Танай хамт ажлын хүндээ би үнэхээр их баярлалаа. Энэ мэндчилгээ нь бас таны зурагтайгаар бүрэн бичлэг болж очих болно. Тун удахгүй мессежээр тань руу линкийг илгээнэ. Тийм үү. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Баяртай. За баярлалаа. Баяртай.